Эрүүл мэндийн аймагт хэдэн засгаас зэрэг 10 их найдын одоо цогц төлбөгөөний дагуу 21 онд нийтдээ 38.4 тэрбум төгрөгний 22 оны 2 удаагийн 81.3 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөд зээл олгосон гэдэг юм байна. Гэтэл өнөө 3 өн өссөн. Хөдөөд бараг 2 дахь өссөн. 67 мянган байсан нэг шуудаа гөрч одоо 120-25 мянга. Хөдөө сумууд дээр бүр 130 алслагдсан газар 140 нөгөө тэврийн зардал юм бид. Энэ одоо хөнгөлтөд зээл авчиад гурлын ингээд нэмсэн. Нойтлон зод улс энэ жил бас зодын байдалтай. Ялангуяа баруун аймагт төр энэ жил зуншлаг муу болсон. 9 сарын сүүл 10 сарын ихэр одоо зарим газар 50 см зузаантаас сасорсон. Өвөлжинд 10 сард орсон одоо малчтын байдал хүнд байгаа. Нойтлонгийн одоо зээлээсээ салаг байгаа. Гэтэл энэ одоо хил орчмын байгаа аймагуд дээр одоо ховд ус баюулгүй говалтай ч юм уу. Малын тэжээд өндөр байна. Энэ гайлын импортын татврыг шөлөөлөх, нөөтийн татвар шөлөөлөх боломж бий үүрнэ. Энийг шалгаж үзсэн үү? Нөгөө талд хилийн орчмын одоо аймагын сум маягийнхан одоо хилийн худалдаа хийдэг. Саатлалт нь одоо Орсын Косогаш мөрөнд нэг шуудаа гурал 45-аас одоо 52 мянган 55 мянган төгрөгийн хооронд байгаа. Гэтэл энийг одоо хүнс хөдлөж байгаа юм одоо гайлынхан хэдийн худалдаа хийж байгаа улсуудын нэг шуудаа гурлыг ч хүртэл нэвтрүүлэхгүй хурааж авч байгаа. Энийг одоо танаа юм яснуу одоо гайлынхан хийж байгаа ажил уу? Энийг шалгаж үзсэн үү? Шудлаг өрсөлдөөн хэрэгсэл газрын нэг бас хяналт тавьж үзэх хэрэгтэй байна. Энтэй холбоотой гурил хил орчмын одоо энэ жилд чанар говуудаа орооч авсан гэж тэгж ийн баг 30% чанар говуудаа гэдээ ярьж байна сая туван гишүү. Энтэй холбоотой тэр гурилын импорт нөөцийн асуудал тэр хил орчмын орж байгаа тэр малын тэжээлийн асуудлыг импорт буруулах боломж бий үү? За энэ дээр бол манайх хүнсүд ажгүй үйлдвэрийн яамнаас Улаанбуудаан л одоо квот олгож байгаа. Бусад юм дор юм хязгаарласан зүйлүүд бол байхгүй хуулиараа. Тэгээд Улаанбуудаан за гурил дээр бол одоо баяжуулсан гурилыг бол хүнсний үйлдвэрлэлд баяжуулсан гурил хэрэглэх ийм баяжуулсан хүнсний тухай хууль байгаа. За энэ хүрээнд бол гурилын үйлдвэрлэл бол баяжуулсан гурил. За импортоор оруулж ирэхэд бол баяжуулсан гурилын шаардлагатай гэсэн ийм л шаардлагууд бас тавьж байгаа. За тижэл дээр бас хэмжээнд бас орж ирэхэд нь бол ямар нэгэн хориг байхгүй. За ийм байгаа. За энэ импортын татврын асуудал бол тарифын асуудал бол бас энэ сангийн амтай. За мөн бол энэ сангийн амдар их хурл дээр орж шийдэгдэх асуудал. Сая бисэн гүшүүн бас хэлж байна. Бид нар дараагийн байнгын орны хуралдаанаар энэ үнийн өсөлттэй холбоотой гурил тэжээлийн одоо гайлын импортын татврыг чөлөөлөх асуудлыг дараагийн байнгын орны хурлаар ярихаар тохирж байна. Бас л энэ үед бид нар энэ хүнд хэцүү цаас зудтай байгаа үед бас нэг малчтай нэг хямдхан тэжээл нийлүүлчих бололцоо хөдөө аж ахуйн яамныхан бас судлаараа. Тийм ээ энэ дээр одоо танах бас оролцох байх энэ онцгой комиссийн хурал дээр.